улсын хурлын эрхэм гишүүдээ, тусгаар Монгол улсын бүрэн эрх дэргэдээ, Монгол улсын төрийн эрх барих дээд байгууллага улсын хурлыг сонгох 8-р удаагийн сонгууль амжилттай өндөрлөж, шинээр сонгогдсон гишүүд маань Монгол төрийн сүлдний өмнө төр ард түмэндээ андгаа тангараа өргөлөө. Энэхүү 8-р удаагийн сонгуулиор бүрдсэн байнгын ажиллагаатай парламентын бүрэн эрх албан ёсоор хэрэгжиж эхэлж байна. Монгол улсын үндсэн хуулиар олгогдсон засаглах эрхээ эдэлж, төрийн үйл хэрэгт шууд оролцсон, төрийн эрх барих төлөөлөгчдийн байгууллага сонгон байгуулсан, тусгаар тогтносон Монгол улсынхаа ард иргэдэд гүн талархал илэрхийлье. Ард түмнийхээ итгэл хүндллийг хүлээж, захиас даалгаврыг өвөрлөн, төрөө түших эрхэм хариуцлагатай өндөр нэр хүндтэй албан тохон томилогдсон улсын хэрлийн гишүүд, эрхэм гишүүд та бүхэнд халуун баяр хүргэе. Төрийн эрх барих хууль тогтоох дээд байгууллагыг тэргүүлэх үүрэг хариуцлагыг надад оноож сонгосон Монгол Ардын Нам, Монгол Ардын Намын дарга Ухнаагийн хөрсөх журмын нөхөдтэй чин сэтгэлийн талархал илэрхийлье. Эрхэм гишүүдээ, энэ удаагийн сонгуульд Монгол Ардын Нам 62, Арчилс Нам 11, та бидний эвсэл, зөв хүн электорат эвсэл, би даагчдаас тус бүр нэг хүн сонгогдож, улс төрийн 4 нам парламентд судалтай боллоо. Монгол Ардын Намын энэхүү үнэмлэхүй ялалт нь Ухнаагийн хөрсөхийн тэргүүлж ажилласан засгийн газрын эхлүүлсэн шударга ёсны тэмцэл, тогтолцооны шинчилэл, бүтээн байгуулалтын аяныг цаашид тууштай үргэлжлүүлэх, эхэлсэн ажлаа дуусгах, улсаа хөгжүүлэх, сахилах хариуцлагыг чангадах, ёс зүй гэрхмэлэх чиглэлээр авч хэрэгжүүлж буй, арга хэмжээгээ үр дүнд хүргэх, доктортой хариуцлагатай иргэний дэдэлсэн төрийг дөхнүүлэх алсын харааг дэмжсэн ард түмний итгэл өндөр хариуцлага үүрэг даалгавар гэж бид ойлгож байна. Ард түмнийхээ энэ итгэл их хүчийг бид Монгол орны хөгжил дэвшил, Монголын ард түмний сайн сайхан маргаашийн төлөө их давлгаа гэдгийг ухамсарлан ойлгож, түүний эрч хүчийг сааруулах биш, эгнээнд нь нэгдэж, хүчээ нэгтгэж, хошуучлан манлайлж зүтгэх ёстой. Энэ бол том зорилго, амаргүй ажлаа. Гэхдээ Монголын сайн сайхны төлөөх энэ зорилгоос ухрах, иргэдийнхээ итгэлийг хуглах хэрэг бидэнд байхгүй. Том зорилгол таны хөдөлгүүр мэд зогсоо зайгүй ажиллаж чадна гэсэн мэрэгэн үгүй. Тиймээс Монгол орноос сэргээ мандуулах, хөгжлийн шин нэрэн үеийг эхлүүлэх том зорилгын төлөөх, нэгэн биеийн алжаалыг умартан зүтгэх эрхэм үүрэг, эрхэм гишүүд та бидэнд оногдож байна. Эрхэм гишүүдээ, шинээр байгуулагдсан улсын хурл нэн яралтай ажилдаа орж, ард түмэндээ амласан амлалтаа биелүүлж, хүчээ нэгтгсэн ард түмнийхээ улсаа мандуулах хэрмэлзэл тэмүүллийг ажил хэрэг болох ёстой. Иймээс улсын хурл дараах 5 чиглэлээр ажлын хэсгүүд байгуулж, хугацаа алдалгүй ажилдаа орох ёстой гэж үзэж байна. 1-р хуулийн реформ хийх ажлаа хугацаа алдалгүй үргэлжлүүлэх хэрэгтэй байна. Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийг амлиулах томоохон хуулиуд бидний хүлээж байна. Эхний ээлжинд 37 хууль нэмэлт өөрчлөлт оруулж шинчлэн найруулах шаардлагатай. Үүн засаг захиргаа нутаг дэвсгэр нэгж түүний удирдлагын тухай, нийслэлийн эрх зүйн байдлын тухай, хот тосгоны эрх зүйн байдлын тухай, шүүхийн тухай, үндэсний баялагын сангийн тухай зэрэг олон хуулиуд бидний хүлээж байна. Заримынх нь эхний хилцүүлгийг хийсэн төс нь бэлэн болсон байгаа. Шууд хэлж эхлэхэд ямар ч саад байхгүй. 2-р эдийн засгийн хэрэгслийг хамгаалах өсөлтийн суурийг бүрдүүлэх, за мөрийн хөтөлбөртэй багцсан амлалтаа хэрэгжүүлэх ажил чуурхаал орох шаардлагатай байна. Коронавирусын халдвар цар тахлын нөлөөллөөс эдийн засгаа иргэдэд хамгаалах, ажлын байр экспортыг нэмэгдүүлэх нэгэн давч хэрэгжүүлсэн арга хэмжээг үр дүнд төрөх гэж чухал байна. Тухайлбал банк санхүүгийн реформыг үргэлжлүүлэх, зээлийн хөг бууруулж нэг оронтой тоонд багтаах, ипотекийн зээлийн хүртээмжийг нэмэгдүүлж хүүг багсах зэрэг шийдвэрийг улсын их хурл нэн яалтаа гаргахыг ард түмэн хүлээж байгаа. 3-р эдийн засгаа солонгоруулахын тулд эхний ээлжинд хосмортой болж, уул ураагаас хэд хамаарльтай эдийн засгаа хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг дэмжих төрийн бодлогыг өнөө маргаашгүй бодит ажил хэрэг болох шаардлагатай байна. Үүний тулд хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг санхүү, зээл, татварын бодлогоор дэмжих, мал аж ахуйн гаралтай төвхийн үйлдвэрлэлийг эрчимжүүлэх, экспортын чиглэлээр амжилттай хөгжүүлэх зарчмыг хангасан шийдвэрүүдийг гаргах нь зайлшгүй чухал юм а.
Дөрөвдүгээрт төрөө төвшөлтөх сайн засаглалыг бүрдүүлэх үүргийг бид ард түмнээс авсан. Энэ хүрээнд төрийн бүх шатны сахилгах хариуцлагыг бэхжүүлж, ёс зүйг сахиулахад энэ тэргүүнд анхаарах хэрэгтэй байна. Иймд улсын их хурлын ёс зүйн дэд хорог, ёс зүйн байнгын хороо болгон өргөдөх ёстой гэж улсын их хурлын даргын хувьд үзэж байна. Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт туссан хяналт шалах төр хорооны үйл ажиллагааг нэн яралтай журамлаж хуучлах хэрэгтэй байна. Энэ бүтцээр дамжуулан зөвхөн улсын их хурлын биш нийт төрийн албан хаагчдын цаашлаад нийгмийн хариуцлага ёс зүй хэвшүүлэх тэдний үйл ажиллагааг хянан шалах байнгын ажиллагаатай тогтолцоог бүрдүүлэх шаардлагатай гэж үзэж байна. Тавдугаарт иргэдийн нийгмийн хамгааллын чиглэлээр нэгэн тавч хэрэгжүүлж байгаа бодлогыг цааш тууштай үргэлжлүүлж Монгол Ардын Номын Мөрийн Хөтөлбөрт багтсан элэг бүтэн Монгол, хорин төлийн нэгдсэн сан, тэтгэврийн шинчилэл, бага өртөгтэй орон сууц, доктортой амар амгалан гэр бүл зэрэг олон хөтөлбөрийг ойрын үед эцлэн босруулж батлуулах шаардлагатай байна. Эдгээр таван чиглэлээр улсын их хурлаас ажлын хэсгүүд байгуулж ойрын үед ажилдаа орно. Зуны сар 6 шээ. Нөгөө талаар улсын нийгэм эдийн засгийн байдал цаашдын төлбөөс дүгнэлт хийхэд бидэнд амарч суух эрх алгаа. Тиймээс төрөө дүших төмний итгэлийг биелүүлэх жорон төрхтэй эзэн байж өргсөн тангахтай өнөч байж хүчээ нэгтгэхийг та бүхнээсээ хүсье. Хөх Тэнгэрийн дор Монгол эх орон минь мөнх оршиж төр засгийн төвшин төмөн олон амгалан байх болтугай.